Hi, Moose. Бороо тэр парт 6 хийж ийн гэж. Чи тэр амар бороо орсон байгаа. Би одоо дэлгүүр явж ийн. Хол өргөл орж ийн. Одоо бид нэгж гэрээсээ гараан явж ийн. Одоо нэг цаг болж байна. Үгүй ээ, нэг гинэ. 12:21 болж байна. Энэ зарим сургуулиуд ичил орсоор л. Ялангуяа энэ сургууль итгэн бүрэн дун. Шогоо нэ. Тэр сургуулийн хүмүүсд ийм хиттэй систем яа гэдэг юм байна. Ам сонин энэ сургууль юм байж ч нэг юм жижиг гэн сургууль. Баг хүүхдүүд. Тэт та. Энэ үр явж байгаа хөө. Чүтрэг нь нэг хийчихсэн амар бороо орсоор агаад өрөө болчихсон. Тэгээд би өрөө ямар шинэ авалт гэж шүү дээ. Тэг би хийж чадахгүй. Тэгээд одоо хийж байна. Одоо нэг хитэн хөтөл сургуулиас ирж л таараа л та. Бид нэр би тэрнтэй таарна л та. Урд бас нэг 115 сургууль байгаа. Би тэнд сурч байсан болсон л та. Чинчлэн хөтөл яаж магадгүй л та. Эцэ. Би Эртэд очихоор харуулъя. Одоо тэр үлдэж байгаа. Тэ хүмүүсээ баг ирчлээ. Аа хурд ирч яаж гээш. Тэ баг 2 минут л. Энэ нь. Сургуулийн сар хоно юм. Аа нөгөө бэлэгт чинь энд явчих. Тэ ари цаг нь болоог нь хитэ хөдөөд хэвч ирсэн болж. Тэгээ хитүү хүмүүс биш юм шиг яарч чадсан гэж хэш. Энэ сургууль ажил хаяагүй байгаа. Ажил хаяагүй байгаа. Энэ нэг амар алдартай супермаркет. Угаасаа сургуулийн хажууд бүх супермаркет алдартай шүү дээ үгүй ээ. Яг тийч л бүх хүмүүс алдартай. Тэгэл өөр сургуульд очихоо тэг тэр болдаг. Тэр тэгдэг юм тэг тэр ингэдэг гэж ярьчихдээ шүү дээ. Тэгээ тэр үлээгээр. Энэ нэг амар сайн цэцэрлэг байна. Ам үнтэй. Амар сайн дотор орчин нь амар гоё юм билээ. Аа зургтэр харж ирсэн. Манай сургуулийн хөтөлд ирсэн. Тэр зураг авалт хийж реклам хийчих юм аз тэр үед л телевиз харж байсан. Өргөл хийж хата дахиад 30 минут талхан. Хөөе. Сочжоо болчин. Өргөл хийх юм аа. За, өргөлд очиж ирээ. Хазаанд нэг юм тарил яаж болох вэ? За, за баяр. Аа сэн гэдэг. Энэ дэлгүүр дотор хараад ирсэн бай. Эё юм уу тэнэ. Энэ тал хав хүрдтэй. Тэгээ гяс оч. Гэрийн 2 дугаар хэсгээс нь дараагийн хаснаа зэрэг тгэл одоо би уцаар шаардлагатай.